Улсын их хурлын дарга, улсын их хурлын эрхэм гишүүдээ. Монгол улсын их хурлын гишүүн Батөмөр, Амар Дөвшин, Булган Туяа, Жавхлан, Ундран нараас 2020 оны 8 дугаар сарын 20-ны өдөр улсын их хурлд өргөн мэдүүлсэн зээлийн хөнгө бууруулах стратеги батлах тухай улсын их хурлын тогтоолын төслийг хэлцэх асуудлыг 2020 оны 8 дугаар сарын 21-ний өдрийн улсын их хурлын чуулганы нэгдсэн уралдаанаар хэлцэж төслийг анхны хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр эдийн засгийн байнгын орон шилжүүлсэн. Тус банкны хороо тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг 2020 оны 8 дугаар сарын 25-ны өдрийн уралдаанаар хэлцлээ. Коронавирус халдварын цар тахлын үргэлжлэх хугацаа, үзүүлэх хүндрэлийг бүрэн тооцох боломжгүй. Үүсэд байгаа сөрөг нөлөөллийг нийгэм эдийн засагт хохирол, эрсдэл багтаагаар даван туулахад зээлийн хөнд нөлөөлж байгаа суур шалтгааныг судалж, зээлийн хөнгө бууруулахад баримтлах бодлогын чиглэлийг тодорхойлох шаардлагатай тулгараад байна. Энэхүү стратегийн зорилтод төвшин хангахын тулд инфляцийг тогтвортой нам төвшөнд байлгах, гадаад валютын нөөцийг нэмэгдүүлэх, улсын гадаад өрийн тогтвортой байдлыг хангах, эдийн засгийг төрөлжүүлэх, дотоод хөрөнгөлийг нэмэгдүүлэх, санхүүгийн бүтээгдэхүүн үйлчлэгээний нэр төрлийг олшруулах зэрэг нарийвчилсан арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлэх юм а. Тогтоолыг хэрэгжүүлэхтэй холбоотойгоор улсын төсөвт шууд нөлөө үзүүлэхгүй гэж хууль санаачлагч үздсэн байна. Банкны хорооны хэлэлцүүлгийн явцад улсын их хурлын гишүүн Батөмөр техникийн алдааг засах зорилгоор тогтоолын төслийн 2 дахь заалтын жилийн гиснийг сарын гэж өөрчлөх гишүүн чин зөрг иргэдийн орлого зарцуулалтад банкны зээлийн бүтээгдэхүүнийг боловсронгуй болгож иргэдийн шууд орлогоор барьцаалсан бүтээгдэхүүнд өөрчлөлт оруулах гишүүнд орж ханд дэлхийн олон оронд ашиглаж байгаа шийдлийг хэрэгжүүлж мөнгө хөлтийг хязгаарлах зорилгоор зээлийн хөнгийн хязгаарыг тогтоох тухай заалт шинээр нэмэх санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олох дэмжлээ. Улсын их хурлын гишүүн Батөмөр төслийн авсралтын 16-гийн 1-д дэд заалтад хэрэгжүүлэх хугацааг 2020-2024 гэж нэмэх, мөн авсралтын 2-1-д заалтыг 2020-2021 гэснийг хасах. Гишүүн Жэ Ганбаатар 2-1-3-д дэд заалт буюу банкны зээлийн 2-дэгч захыг активийн удирдлагын мэрэгжсэн институцийн хүрээнд зохицуулах нь банкуудын хариуцлагыг сулруулах бөгөөд салбарт авчрах сөрөг нөлөө их байгааг дурдаж энэ заалтыг хасах. Гишүүн Гавыг тогтоолын хэрэгжүүлэх хугацааг 2021 оны эцэс байхаар өөрчлөх. Гишүүнд орж ханд банкны тусгай зөвшөөрлийг ангилдаг болох. Хөрөнгийн зах зээлийг хэрэгжүүлэхэд засгийн газрын бонд гаргаж хөрөнгө оруулагчдад шинэ бүтээгдэхүүн санд болгож өрсөлдөөнийг дэмжих хөшүүрэг бий болгох. Хадгаламжийн хэмжээнээс хамаарч хүүгийн орлогод шатлсан датвар тогтоох гэсэн санал тус тус гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжээг болно. Зээлийн хөнгө бууруулах стратеги батлах тухай улсын их хурлын тогтоолын төслийн талаарх зарчмын зөрүүтэй саналын томьёолыг банкны хороо дэмжсэн дэмжээгүүгээр нь бүлэглэн таахын тараасаа улсын их хурлын эрхэм гишүүдээ зээлийн хөнгө бууруулах стратеги батлах тухай улсын их хурлын тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх эдийн засгийн банкны орооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж зарчмын зөрүүтэй саналуудаар санал хурааж өгөхийг таахнаас үсэе. Баярлалаа. Сава Батөмөр гишүүнд баярлалаа. Ажлын гисийн гишүүдийг танилцуулъя.